дүргийн соёлын орнд улсын хурлын гишүүн болд болон оюун гэрлэгнэр иргэд сонгогчтойгоо уулзах зохион байгуулсан байгаа. Энэ хүрээнд хийгдсэн ажил болон цаашид авах арга хэмжээний талаар хэлэлцсэн байгаа. Автомын шинчиллийн хүрээнд хаан уулын зам сайжирт нисэхийн арамгийн зам шинчилэгдэн бодит ажил болсон талаар энэ үеэр хэлж байсан юм. Тойргоо сонгогдсон гишүүдийн зугаас газар хөдөлгөөний хүрээнд хийгдэж байгаа ажлуудын талбар мөн танилцуулагдсан байгаа. Өнгөрсөн хугацаанд дүүрэгт Буян тухай 1-2 болон уулын зам зэргийг хийж дууссан. Цаашид иргэд рүү чиглэсэн уулзах зохион байгуулж сандыг нь сонсготоо хүлэн гэдэг мэдгдсэн байна. Хамгийн том хөрөнгө оруулалт одоо 2015 онд явагдана. Ягаад гэвэл гэр хорооллын дахин төлөлт 4-р оноос одоо 8-р ороо 9-р ороо хүртэл одоо явагдах юм аа. Тэгээ энэ бол маш их юм. Тэгээд нийслэл хөрөнгө оруулалтаар одоо ямар нэг хөр морингийн даванд бүхэл бүтэн орон сууцны хороол баригдах гэж байна. Одоо цэцэрлэгийн одоо цогцлолор баригдаж байна.